За сайн байцгаана уу? Дэлгэрэнгүй үндэс хэвлэл сургуулийн химийн багш Пагамдлан байна. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ металлын зэврэл, за түүнээс хамгаалах аргууд, за тэгээд эсэлтэн ангижрах урвал сэдвийн баттгал хичээлийг үздэцгээе. За Монгол улсад маань маш олон хөшөө дурсгалууд байдаг. За тэдгээрийн ихэнх нь хүрэл хөшөөнүүд байдаг. За тэгэхээр заримдаа хүрэл хөшөө маань зэсийн улаан өнгөнөөс илүүтэй ногоон өнгөтэй болсон байдаг. За үүний учрыг бүгдээрээ өнөөдөр олцгооноо. За энэ нь зэс хөвхөр агуулсан нэгдэлгүй хөшөө нь чиглэг агаарт аажим эсэлдэх үзэгдэлд ордогтой холбоотой. Ийм нөхцөл металл зэс нь зэс нэмэх 2 ионы үүсгэсэн эсэлдэж зэсийн суйрлаг сульфат, зэсийн гидроксид карбонат нэгдлийг үүсгэдэг. Маш удаан хугацаанд хүрэл хөшөөний гадаргуу нь агаарт идэвхжснээр эдгээр нэгдэл нь үүсэх ба ногоон өнгийн өнгөр бий болгодог байх нэ. За хүрээлэн буй орчны нөлөөгөөр эсвэл металл эсэлдэж өөрчлөлтөнд орох үзэгдлийг металлын зэврэл гэдэг. За зэврэлийг химийн ба цахилгаан химийн гэж хоёр ангилдаг. За цахилгаангүйд дамжуулдаггүй орчинтой харилцан үйлчлэснээр металл эвдэрдэхийг болохоор химийн зэврэл гэдэг байх нь. Ус болон электролит металлуудтай шүргэлцснээр металл эвдэрхийг цахилгаан химийн зэврэл гэж хоёр ангилдаг байх нэ. За төмөр эдлэл эсвэл ган хоолойнд чиглэг орчинд металл төмөр эсэлцснээр зэврэлд ордог. За үүсгэн электрон нь усанд дуулсан хүчил төрөгч ус төрөгч нэмэх ионтой харилцан үйлчилж үүсгдэг байх нь. Төмөр эдэл зэвэрхийн хэрээр усан туслын pH нэмэгддэг. Ингэж ус төрөгч нэмэх ионы концентрац буурахад гидроксид ион нь үүсэх ба төмөр нэмэх 2 ионтой харилцан үйлчилж усан дуустдаггүй төмөр 2-ын гидроксид буюу ногоон өнгийн зэвийг үүсгэдэг байх нэ. Урвалын тэгштгэлийг энэ доор бичсэн байна. Үүний зэрэгцээ төмөр нэмэх 2 ион нь ус төрөгч нэмэх ион хүчил төрчтэй оруулалт орж төмөр нэмэх 3 ионыг үүсгэдэг. За сэвсгэр зэв буюу төмөр 3-ын гидроксид нь аажмаар талсцсан улаан бор өнгийн төмөрийн оксидын талст гидратыг нэгдэлж шилждэг. Төмөр эдлэгийн зэврлээс үүсэх энэ нэгдлийг бид нар ахуй амьдрал дээр зэв гэж нэрлэдэг байх нэ. За одоо гэж нэрлэдэг байх нь металл зэврэх бол ахуй амьдралд тохиолддог. За хэрэггүй химийн урвалуудын нэг байдаг. За металлыг зэврлээс хамгаалах ямар аргууд байдаг вэ талаар бүгдээрээ одоо судалцгаая. За өнгөлөх арга гэдэг. За барзгар гадаргуу нь гөлгөр гадаргууг бодвол агаар ба усны нөлөөгөөр зэврэлд орохдоо хялбар байдаг. Иймд металл эдлийг сайтар байнга өнгөлж явах шаардлагатай байдаг байна. За бодох арга. Энэ бол бидний ахуй амьдралд байнга хэрэгэлдэг арга байх нь. За тэгээд төмөр хашаа гээд олон материал эдлийг зэврлээс хамгаалахад хэрэгэлдэг маш түгээмэл аргын нэг. За тэгээд зарим бодгийн төмөртэй харилцан үйлчилж маш хүчтэй хамгаалагч давхаргыг үүсгэдэг. Гэхдээ будаг арилсан тохиолдол бүрт дахиж будаж байх шаардлагатай. Тэгэхгүй бол зэв үүсдэг байх нэ. За тослогоо хийх гэдэг. Техник тоног төхөөрөмжийн хөдөлгүүрийн эд ангид тослогоо хийснээр зэврлээс хамгаалах нэмгэн үе үүсдэг. За зэврлээс бүрэн хамгаалахын тулд тослогоог тогтмол хийх шаардлагатай. За энэ бол бидний мэддэг амьдрал ахуйд гэх юм бол ундаг дугуйны дээр хэрэгэлдэг. За хуванцраар бүрэх арга гэж байна. Металл хийц хөргөгч гэх мэт төмөр эдлийг поливинил хлоридын хуванцраар бүрж зэврлээс хамгаалдаг байх нэ. За цахилгаан хүчилт. Цахилгаан химийн аргаар төмөр ганг эдлийг идэвхгүй өөр металлаар бүрдэг байх нь. За идэвхгүй металлууд маань өөрсдөө зэвэрдэггүй байдаг онцлогтой. За цахилгаан химийн арга. Энэ аргыг хэрэглэхдээ хамгаалах эдлийг гүйдэл үүсгэгчдийн хасах туйл залгаж катод болгоно. Ингэснээр катодон хамгаалалт болдог байх нэ. За зэврэл тэсвэртэй хайл ших арга гэж. Металлыг зэврэлтэн тэсвэртэй болгохын тулд тусгай бодис нэмж хайлш бэлтгэн. Жишээ нь хором никель агуулсан хальш бараг зэвэрдэггүй буюу зэвэрдэггүй ган гэж нэрлэдэг байх нэ. За одоо бүгдээрээ энэ металл эдлийн зэврэлийн тухай бичлэг үздэцгээе. За бичлэгийг анхааралтай үз. За
За машин байна. За төмөр зэврэх үзэгдлийг тайлбарласан байна. За хүчил төрөгч болон усан тослын оролцоотойгоор зэврэх үзэгдэл маань явагддаг байна. За зэврэлийн тухай За байгаль дээр байгаа металл эдлүүд хэрхэн зэвэрдгийг тайлбарлаж байна. За нэг туршилт хийж үзцгээе. За хуруу шилэнд за төмөр хадаас авлаа. Эхний хуруу шилэнд цэвэр ус хийж өглөө. За хоёр дахь хуруу шилэнд ус болон давс нэмж давсны уусмал руу төмөр хадаасыг хийсэн гэсэн үг байна. За гурав дахь хуруу шилэнд халуун ус хийж өгөөд түүний дээр тос хийж өгсөн байна. За дөрөв дахь хуруу шилэнд за хүчит төрөгчийг нэвтрүүлэхгүй тул гэж дүрсэлж харуулсан байна. За дөрөв дахь хуруу шилэнд кальцийн хлоридыг нундгийг хийж өгсөн байна. За эхний хуруу шилэнд юу байгаа вэ гэхээр усан тослууд болгон хүчил төрөгч байгаа, агаарын хүчил төрөгч байгаа гэж үзсэн. Хоёр дахь хуруу шилэнд мөн давас ус хүчил төрөгч байгаа гэж үзэж байна. За гурав дахь хуруу шилэнд зөвхөн усны молекулууд байна. За дөрөв дахь хуруу шилэнд зөвхөн хүчил төрөгчийн молекулууд байна гэж үзсэн байна. За эндээс аль нь зэврэх бол гэдгийг бүгдээрээ таамаглацгаая. За эхний хоёр хуруу шилэнд байгаа хадаас маань зэвэрж байна. За хүчил төрөгч болон усны оролцоотойгоор зэвэрж байна. За 3 болон 4 дахь хуруу шилэнд байгаа төмөр хадаасмууд маань зэвэрсэнгүй. Энэ үе онцлог нь юу байсан бэ гэхээр төмрийн эсэлдэх урвал явагдсан. За давс болон хүчил нь энэ урвалыг хурдсгагч нь болж өгдөг байх нэ. За зэвэрлээс сэргийлэх аргуудын тухай үзэж байна. За нэгдүгээрт нь бидний түрүүний үзсэн будах харгыг харуулсан байна. За хоёрт нь тослох аргыг дүрслэн үзүүлж байна. За гурав дахь нь за идэвхтэй металлыг идэвхгүй металлаар бүрэх аргыг гальваны элементээр бүрэх аргыг дүрслэн үзүүлж байна. За төмөр цайр хоёрыг авсан байна. За цайрын оксид үүсдэг. За энийг бол усан онгоцон дээр илүү тодорхой тайлбарлаж өгсөн байна. За хэрвээ цайрын атом дангаараа байсан тохиолдолд яах вэ гэдгийг харуулж байна. За энэ бичлэгээс бүгдээрээ өмнө үзсэн хичээлээ батгсан бодож байна. За одоо бүгдээрээ дараах химийн нэглүүдийн эсэлтлийн химийг тодорхойлцгаая. За хөхөр тус төрөгчийн хувьд ус төрөгч ус төрөгч маань нэмэх 1 гэсэн эсэлтлийн хэмтэй, хөхөр маань хасах 2 эсэлтлийн хэмтэй. За төмрийн хувьд нэмэх 2, хөхрийн хувьд хасах 2. За энэ нэгдлийн хувьд хүчил төрөгч хасах 2. За ус төрөгч нэмэх 1 байна. Хөхрийн эсэлтлийн хэмийг хэрхэн олдог вэ гэхээр ус төрөгчийн 2 атом тус бүрдээ нэмэх 1 эсэлтлийн хэмтэй түүн дээр мэддэхгүй байгаа хөхрийн атомын эсэлтлийн хэмийг нэмээд тэгэхээр
хүчил төрөгчийн 3 атом тус бүрдээ хасах 2 эсрэлийн хэмтэй. Эдгээрийн нийлбэр тэгтэй тэнцүү байх ёстой гэдэг. За тэгэхээр 2 дээр нэмэх нь x хасах нь 6 тэнцүү тэг болох нь x-ээс хасах нь 4 тэнцүү тэг. За тэгэхээр x тэнцүү нэмэх 4 эсрэлийн хэмтэй болох нэ. Тэгэхээр x-ийн оронд нэмэх 4 эсрэлийн хэм байх ажээ. За дараагийн нийтлэгийн ижил болъё. Хасах 2 нэмэх 1 гэхээр хөхрийн эсрэлийн хэмийг тодорхойлох мөн арга нь ижилхэн 2 атомыг үржих нь ус төрөгчийн 1 эсрэлийн хэм нэмэх 1 нэмэх нь x за нэмэх нь 4-ийг үржих нь хасах 2 эсрэлийн хэм тэг. Тэгэхээр эндээс хүчил төрөгч энэ дагаа хөхөр бол нэмэх 6 гэсэн эсрэлийн хэмтэй гэдгийг тодорхойллоо. За энд бол хөхрийн оксидэд хүчил төрөгч хасах 2 хөхөөрөнд нэмэх 4 эсрэлийн хэмийг үзүүлж байна. За калий сульфидийн хувьд хүчил төрөгч хасах 2 калий нэмэх 1. Тэгэхээр энд сульфид идэл байгаа учраас энд хөхөр бол нэмэх 4 эсрэлийн хэмийг үзүүлэх нэ. За дараа нь манганы сульфатын хувьд эсрэлийн хэмийг тодорхойлъё. Хүчил төрөгч хасах 2 манган нэмэх 2 хөхөр энэчээ нэмэх 6 эсрэлийн хэмийг үзүүлж байна. За манганы оксидийн хувьд хүчил төрөгч хасах 2 гэхээр 2 2-ын 4-гээд манган маань нэмэх 4 эсрэлийн хэмийг үзүүлэх нэ. За калий манганатын хувьд за калий нэмэх 1 хүчил төрөгч хасах 2 эсрэлийн хэмтэй. Одоо энэ дээрх аргаараа эсрэлийн хэмийг тодорхойлъё. 2 калийн атом тус бүрдээ нэмэх 1 эсрэлийн хэмтэй. Түүн дээр манганы эсрэлийн мэддэхгүй байгаа эсрэлийн хэмийг нэмээд нэмэх нь 4 хүчил төрөгчийн атом тус бүрдээ хасах 2 эсрэлийн хэмтэй. Эдгээрийн нийлбэр цахилгаан сарам буюу тэгтэй тэнцүү байх ёстой. Эндээс манганы эсрэлийн хэм бол нэмэх 6 гэж тодорхойлъё. Нэмэх 6 гэж хэлнэ. За энэ нийтлийн хувьд мөн ижилхэн хүчил төрөгч хасах 2 калий нэмэх 1 гэсэн эсрэлийн хэмтэй. Тэгэхээр манганы эсрэлийн хэмийг болвол калий 1 атом нэмэх 1 эсрэлийн хэмтэй. Түүн дээр манганы хаяг нэмлээ нэмэх нь 4 хүчил төрөгчийн атом хасах 2 эсрэлийн хэмтэй. Тэгэхээр нийлбэр тэгтэй тэнцүү. Тэгэхээр энэ жинээс манганы эсрэлийн хэм бол нэмэх 7 гэж тодорхойллоо. За үүний дараа манганы оксидийн хувьд хүчил төрөгч хасах 2. За энэ манган нэмэх 7 гэсэн эсрэлийн хэмтэй байх нэ. За дараа нь хромын оксидийн эсрэлийн хэмийг болъё. Хүчил төрөгч хасах 2 хором нэмэх 3. За энэ нийтлийн хувьд хүчил төрөгч хасах 2 калий нэмэх 1. Тэгэхээр калийн 2 атом тус бүрдээ нэмэх 1 эсрэлийн хэмтэй. Түүн дээр хоромын 2 атом эсрэлийн хэм мэддэхгүй. Нэмэх нь 7-г үржих нь хүчил төрөгчийн атом тус бүр хасах 2 эсрэлийн хэмтэй тэнцүү. Цахилгаан сарам буюу тэгтэй тэнцүү байх ёстой. 2 дээр нэмэх нь 2x хасах нь 14 тэнцүү тэг 2x нь 12 x тэнцүү нэмэх 6 гэсэн эсрэлийн хэмийг үзүүлэх нэ. За энэ нийтлийн хувьд бүгдээрээ тодорхойлъё. Хүчил төрөгч хасах 2 за калий нэмэх 1 гэдэг маань 2 4-ийн 8-аас 2-ыг хасч өгнө гэсэн. Тэгэхээр энэ хором нэмэх 6 эсрэлийн хэмийг үзүүлж байна. Эсрэлийн хэм тодорхойлоход дасгалыг ажиллалаа. За дараа нь 9 грамм техникийн натрийн сульфитэд калиум перманганатын 7.9% 40 грамм уусмал зарцуулагджээ. Техникийн сульфидийн хэдэн хувь нь натрийн сульфид байсан бэ? Урвал хөхрийн хүчлийн орчинд явагдана гэсэн бодлого өгсөн байна. За энэ бодлого бодохын тулд бүгдээрээ эхлээд урвалын тэгшгэлийг бичиж. За одоо энэчнээс бүх нэгдлүүдийнхээ эсрэлийн хэмийг тодорхойлцгоё. За натрий нэмэх 1, за хүчил төрөгч хасах 2, хөхөр нэмэх 4. За энэ хүчил төрөгч хасах 2, калий нэмэх 1, манган нэмэх 7. Хүчил төрөгч хасах 2, ус төрөгч нэмэх 1, хөхөр нэмэх 6, натрий нэмэх 1, хүчил төрөгч хасах 2, хөхөр нэмэх 6. За манган SO4 хүчил төрөгч хасах 2, манган нэмэх 2, S нэмэх 6. За хүчил мөн ижилхэн нэмэх 6,
нэмэх 1 гэсэн. За усны хувьд хүчил өргөж хасах 2, ус төрөгч нэмэх 1. За эдгээрээс эсрэлийн хэм нь өөрчлөгдөж явсан химийн элементүүдэд тодорхойлох юм бол за хөхөр нэмэх 4 байснаа хөхөр нэмэх 6 болсон байна. Манган нэмэх 7 байснаа манган нэмэх 2 бол орчилгдсан байна. За энэчнээс хөхрийн атомын хувьд бол 2 электроныг өөрөөсөө алдсан байна. За энд манганы атомын хувьд өөртөө 5 электроныг нэгдүүлсэн байх нэ. За одоо эсэлтэй ангижрах хурвалыг тэнцвүүлэхийн тулд за энэ хоёр шилжсэн электроны тооныг зэрэг хуваагдах хамгийн бага ерөнхий хуваагдагчийг болно. За энэний хувьд 10 байна. 10-ыг 2 туваалаа 5, 10-ыг 5 туваалаа 2. За электрон алдсан байгаа учраас энэ бол эсэлдэх хурвалд орж ангижруулагчийн үүрэг гүйцэтгэж байна хурвалын хувьд. За манганы хувьд бол ангижрах хурвалд орж эсэлдүүлэгчийн үүргийг гүйцэтгэж байна. За одоо урвалын тэгшдэглийг дээрээ тэнцвүүлцгээе. За натрийн сульфидийн өмнө 5, калиум манганатын өмнө 2, за хөхрийн хүчлийн өмнө 3, за натрийн сульфатын өмнө 5, манганы сульфатын өмнө 2, за усны өмнө 3 тавигдаж урвал тэнцэх байна. За урвалыг тэнцвүүлсний дараа 9 г техникийн натрийн сульфидэд калиум перманганатын 7.9% уусмал гэж өгсөн байгаа. За 7.9% уусмал гэдэг өгсөн маань 100 г уусмал дагуулж байгаа уусан бодисын хэмжээ учраас нийт 40 г уусмалд хичнээн грамм калиум манган атом байгаа вэ гэдгийг тодорхойлохоор 316 г калиум манганум атом байна гэсэн үг байна. За урвалын тэгшдэглэлээр байгаа калиум манганум атомын массыг болбол 316, натрийн сульфидийн массыг болбол 630 гарах нэ. За тэгвэл 316 г натрийн сульфид калиум манганум атомоос дөрөвтэй 630 г натрийн сульфид урвалд орж байгаа бол 316 г калиум манганум атомтой хичнээн г натрийн сульфид орох вэ гэхээр 6.3 г натрийн сульфид урвалд орох нэ. За тэгвэл 9 г техникийн натрийн сульфид маань холцтой натрийн сульфид байна гэсэн үг. Тэгэхээр маань 100% юм бол урвалд орсон 6.3 г нь хичнээн хувь байхээр 70% нь натрийн сульфид дагуулсан техникийн натрийн сульфид байжээ. За бодлогын хувьд ингэж бодох байна. Одоо бүгдээрээ тест ажиллаж үзцгээе. За нэгдүгээрт нь эсэлдэх процесс гэж юу вэ? За зөвхөн атом электроныг авах процесс, Б'д нь молекул ион атом электрон алдах процесс, В'д нь зөвхөн атом электрон алдах процесс, за Г'д нь молекул ион атом электрон авах процесс, Д'д нь атом дахь цахилгаан цэнгийн эмчтгүүний эерэг утга багасгах гэсэн байна. За бүгдээрээ зөв хариултаа сонгоорой. За дараа нь ангижрах процесс гэж юу вэ гэж асуусан байна. За өгүүлбэрүүд нь байна. За дараа нь валент чанар гэж юу вэ гэж асуусан байна. За дараа нь металлууд ямар шинжийг үзүүлэх вэ гэж асуусан байна. За дараа нь зөв харгалзуулна гэсэн байна. За химийн зэврэл гэж цахилгаан химийн зэврэл эсэлдүүлэгч ангижруулагч гэснийг хойд баганд байгаа тодорхойлолттой зөв харгалзуулах байна. За ангижруулагч гэдэг маань электроныг алдаж байгаа атом молекул юм. За эсэлдүүлэгч гэдэг маань электроныг авч байгаа атом молекул юм. За химийн зэврэл гэдэг маань цахилгаан гүйцэлд дамжуулдаггүй орчинтой харилцан үйлчлснээр металл зэвэрхийг химийн зэврэл гэж нэрлэдэг байгаа. За ус болон электролит металлуудтай шүргэлснээр металл эвдэрхийг цахилгаан химийн зэврэл гэж тодорхойлж байгаа. За эсэллийн зэрэг гэдэг нь химийн нэгдэлтийн элементийн атомын цахилгаан цэнгийн хэмжигдэхүүн. За үнэн худал гэсэн ойлголтоо сонгох нь. За цахилгаан кабелийн зис утсыг гадуур нь ховонцраар бүрдэг. Яагаад гэж зураг нь өгсөн байна. За эдгээр тестийг ажиллаарай. За гэрийн даалгаварт төмөр эдлийн зэвэрлийг судлах
За хүүхдэд бидний дуртай кола ундаа фосфорын хүчил агуулдаг. Хэдийгээр фосфорын хүчил нь шингэрүүлсэн хүчлийн уусвал байдаг ч гэсэн металлтай урвалд орж ус төрөгчийг ялгаруулдаг. Зүлгүүрээр сайтар цэвэрлсэн төмөр хадаас аваад аяганд хийсэн кола ундаанд хийж хэдэн өдөр байлгаад ажиглалт явуулна. Үүнд ажиглахдаа нэгдүгээрт нь ус төрөгчийн хий ялгарч байгааг хэрхэн мэдэх вэ гэдгийг ажиглах нь байна. За хоёрт нь төмөр хадаасанд өөрчлөлт гарсан уу? Ямар өөрчлөлт гарсан бэ гэдэг шалтгааныг тайлбарлаарай. За анхаарал тавьсанд баярлалаа.